Байцгаана бөөнөрөө. За, өнөөдрийн бичлэгэн дээрээ бүгдээрээ School Boy Runaway-ийн part 3-ыг хийх гэж байна. Энэ удаа It's freezing here. Come on, start already. Шууд бүгдээрээ эхэлцгээе. Тэгэхээр энэ удаа бүгдээрээ хожих гэж үзэхгүй би сайн. Мэдгүй хожиж бүгдээрээ магадгүй. Let's go! Эхэлцгээе. Аа, за тэгээд яах вэ гэхээр I can't do what I don't like. I want to live freely. За чи эхлээд өрөөгөө лүүтлчих, guys. Энэ тоглоом одоо хүртэл гоё тренд болоосоо тий, guys. За, nice, өрөөнд гэхэд шууд charger олцсон. За guys, энэ тоглоомныхоо үеийг л алдчих болохгүй шүү л гэж бодож байна. Айгуу гоё хэлж штэ, charger. Why are you messing around with the puck? За, тэгээд хэрлийн нас таалгасах. За, тэгээд бүгдээрээ яах вэ гэхээр, okay. За, ер нь бол гоё хийж чинь. Бидний өмнөх тоглолтын дээр бол энэ нэдэр бол амар хоосон байдаг гэсэн шүү I дээ. would show Тэгсэн чинь энэ them удаа how гоё it's done. Карки оллоо. Nice. W, guys. Йоо, nice, nice. За, хогийн самт дээр арай ч юм байхгүй байна. За, тэгвэл за арайч нэг баастай авчирын удаа байхгүй байна. Бас ганцгүй юм. Where are you going again? За, энэ бокийн бүгдээр авах албаар угаасаа авнаа, guys. За, тэгээд за нэг кабинетийг авах шүү, guys. За, бүгдээрээ password аа мэдж байгаа юм чинь нэг metal horror гэх нэг тоглоом тоглож үзчихье. Бүгдээрээ өмнөх бичлэгэн дээр тоглож үзье. Тэгээд My work тоглоом дотроо тоглоом гэдэг бүр, guys. За. Гэж энэ хаана болох вэ? За, жи энэ lock pick нь хаана нэ, guys? I have to leave this place. Тоглоомын дуу хэр чангас сонсогдож байна. What kind of circus Одоо is ямар on the ice? тоглоом бэ? За, мэдгүй л юм та байна. Энэ ихтэй бас арай гоё сонирхолтой юм. Metal horror гэхэр чинь аим шиг тоглоом байгаа юм, guys. Одоо jump scare нь аль нь юм бол? За, зэнийг учрыг нь олохгүй байна, guys. Тэгэхээр яах вэ гэхээр тэрээ. I need to go pee. Яа, Wait a нэг орно гэж minute. асуув. Юу давхцсан. Stop. Юу вэ? Is it just me or За, яа наа. Guys, энэ амир баллараа балаа. Gotcha! 2 20s. 1, 2, 3, 4, 4, 5, 6, 7, 7, 7, 7, 7, 8, 9, 9, 10, 11, 12, 13, 13, 13, 13, 14, 15, 16, 7, 7, 7, 7, 8, 19. Яаж 0 орохгүй таач. I'm coming? Тэшээ sensitive sensitive гэж байна уу? Бүгдээрээ дууг нь багасгах юм. За. За, дууга одоо гайгүй юу, guys? Terrible shift. Just terrible. За, одоо лүүтлэнэ бүгдээр. За, дараачийн мөрөөлтөн дээр л ингэж хоёртой. За, нөгөөдөг чинь орчихлоо. Тэгэхээр бүгдээрээ Wait a second. Was яах юм? someone here? Why are you That's messing weird. around with the puck? Who left the fridge open? Өө яана. Галтгооных нь тавиурынх нь тавиур дээр байдаг. Gena! Яана Come кабинет here! онгойлгосон. Our son has disappeared! Гена манай хүүхэд алга болчихлоо гинэ. Босоод ир гинэ. Аа. Одоо Генатайгаа хоёр эсрэг нийлнэ тий. Өө. Gotcha! Йоо, олчтой наасаа. Come on! Run three Йоо, энэ laps олцсон around хөө. the house. Яг би сая яаж угаасаа баригддгийг угаасаа мэдэх юм чинь. If you Ээх ямар don't зочоод байгаа юм understand the байхгүй. good way, it will be the bad way. I hate running. За, хүүхэд бол уйлж гин, guys. Аа, Come on, сайхан come on, сайхан faster! хүүхдийг бүр гэрийн You'll хувцастай think the next time. гаргачихсан те, нэг бодол нь тэгээ бүр гадаад сорж байгаа байхгүй юу? Энэ ингээд өвлийн update дээр яваад байгаа байхгүй. Өмнө 5 сар илүү 6 сард би энэнгээр энэ тоглоомоор gameplay хийхэд Last lap! 100 л байсан да. Тийм те, guys. If you don't Яг understand ингээд the өвлийн good update way, дээр it зогсчиход will be байгаа the юм байна. bad way. Version хэд дээр явж байгаа юм бол. Йоо, guys. Яг манай нөгөө тоглодог Now go 17 study нөгөө юу quickly. гэдэг guys, Granny нэг яг C хэлбэр байгаа байхгүй. Би бол нэг амар давж чадахгүй бол part 3 дээр гацчаалаа. Болохгүй би маха болгож байгаа. Тэр Генагийн өрөөнд орчин заяа, guys. Йоо. How many Хүү. times do I have to repeat? Өө, GG, guys. За, тэгээд энэ удаагийн бичлэгийг үзсэн та нартай баярлалаа. Тэгээд манай сувгийг бараг 100% юм уу хаашаа 99% нь subscribe дараагүй, ганцхан 1% л, бараг 1 хүрэхгүй хувь нь subscribe дарсан гэж та нар бодлоо. Тэгэхээр арай азтай, guys. За, тэгээд намайг дэмжиж тэгээд like болон subscribe дараад өгье гэж хүсье. Тэгээд дараагийн бичлэгэн дээр бичлэгтээ уулзаж байгаа. Уулзлаа. Түр зүр, bye, guys.